За, иргэний засгийн үндэсний төвийн хамтын ажиллагааны хэлтсийнхэн 2024 оны 8 сарын 5-наас 9-ний өдрүүдэд Хөвсгөл аймаг дахь мөрөн хатгал нисэх бодлуудад томилтоор ажиллаад ирлээ. Иргэний засгийн үндэсний төв нь нисхийн бус орлогыг нэмэгдүүлэх зорилт тавьж олон арга хэмжээг авч хэрэгжүүлж байгаа. За, энэ хүрээнд үндэсний үйлдвэрлэгч аж ахуй нэгжүүдийн бараа бүтээгдэхүүнийг худалдаалах замаар орон нутгийн нисхүүдлүүдийн нисхийн бус орлогыг нэмэгдүүлэх зорилготой Wings Mark сүлжээ дэлгүүрийн эхний салбар дэлгүүрийг мөрөн нисэх худал дээр нээлээ. Мөн мөрөн нисэх худлын гадна талбайд реклам сурталчилгааны зорилттой гэрэл самбаруудыг байрлуулахаар байршлыг сонгож ажлыг эхлүүлээд ирлээ. Мөрөн нисэх худлын гадна талбайд реклам сурталчилгааны самбар байрлахтай холбоотой орон нутгийн аж ахуй үйлчилгээний байгууллагууд, аялал жуулчлалын байгууллагуудтай самбарын ашиглалтыг хэрхэн сайжруулах, түүнээс нисхийн бус орлогыг олж болох талаар санал солилцлоо. За, мөрөн нисэх худлын дарга Хишиг бат байна. Нисэх худал дээр нэг явж байгаа үйл ажиллагаа маань бол нисхийн бус орлогыг нэмэгдүүлэх зорилгоор бас 3-аас 4 төрлийн үйл ажиллагааг бид нэр нэвтрүүлээд явж байгаа. За, энэ дотор бол Tower Lounge буюу VIP өрөөний хүндэт зорчигчдод үйлчилдэг энэ өрөө маань байна. За, мөн сувенир шоп буюу энэ гадна дотны зочдгийчдэд орон нутгийн онцлог соёл уламжлалыг харуулсан жижиг бараа бэлэг дурсгалын юмнууд бас зарагдаж байгаа. За, мөн кофе шопын үйл ажиллагаа байна. За, дээрээс нь мөн энэ аялал жуулчлалын болон энэ бизнесийн байгууллагуудад зориулсан гэрэлт самбар буюу энэ Lightbox-ны үйл ажиллагааг бас 5-6 өнөөдрийн байдлаар 6 хувийн байгууллагт түрээсэлсэн хэлбэртэйгээр ингэж үйл ажиллагаа явж байна. Мөн томилолтын хүрээнд орон нутгийн нисэх буудлуудын үйл ажиллагааг сурталчлан олон нийтэд хүргэх видео архив үүсгэх зорилгоор Хөвсгөл аймаг дахь мөрөн хатгал нисэх буудлуудад видео бичлэг хийснээс гадна геофизик судалгаа шинжилгээний үйлчилгээ үзүүлдэг Титэм говь компанитай хамтран мөрөн хатгал нисэх буудлуудын нисэх зурвасын фото зураг болон нисэх буудлын байгууламжуудын дроны бичлэг хийх ажлыг зохион байгууллаа.